сайхан амарсан уу? Одоо ингээл 2016 оны 1-р өдрөл дууслаа шүү дээ. Том утгагүй. За би ингээд цаг хугацаа хурдан явж яах гэж та бүхэн сануулад байгаа юм. Та нарыг нэг айлгах гэдэг тийм үү? Хурдлаар хурдлаар ихэх гэдэг байгаа юм биш. Зүгээр маш бодиттойгоор ямар ч юм яваад энэ цаг хугацаа явж байна. Харин Христ итгэгч хүмүүсийн хувьд бид нэр Бурханаас бидэнд өгсөн өдөр бүрийг Бурханы алдын төлөө хамгийн сайн ашиглах хэрэгтэй байна. Өнөөдөр бидний гизэн амьдрал гэж энэ цаг хугацааг өгсөн. Энэ цаг хугацааг бүгд Бурханы Бурхан тааламжтай тэр амьдралаа бүгд хамтдаа амьдарцгаая. За өнөөдөр 1-р Петр номын 4-р бүлгийн 1-11 дугаар ишлээс бүгд хамт суралцах гэж байна. 1-р Петр номын 4-р бүлэг. За тун удахгүй Христийн дахин амьдсан баярын өдөр болно. Есүс Христ Христ итгэж хүмүүс бидний хойд нэг хоёр чухал баяр үйл юм. Нэг нь болохоор мэндэлсний баяр буюу жил болгоны 12 сард Есүс Христ эмтлэх дээр ирсэн гэдэг тухай хэлдэг. Үнэн дээр Есүс Христ яг 12 сарын 25-нд мэндэлсэн гэдэг санаагаар биш. Есүс Христ эмтлэх дээр ирсэн гэдэг утгаараа энэ баяр маш үнцэнтэй чухал байдаг. Зарим хүмүүс энэ дээр өдөр дээр нь маргаад байдаг байгаа. 12 сарын 25-нд Есүсийг мэндлээгүй шүү дээ. Та нар буруу өдөр Есүсийн төрсөдрийг тэмдэглэж байна. Юу нь 9 сарын өдөр 9 сарын үе тэмдэглэвэл их зүв болно гэтэр гэж ярьдаг. Яг үндэ яг хідэн сарын хідэн төрс нь Библиэд дээр тодорхой бичигдээг байгаа. Ямар ч байсан Есүс Христ эндлэхэд ирсэн тодорхой байгаа юм байна. Тэм учраас бид нар 12 сарын 25-нд дэлхийн нийтээрээ Есүс Христ эмэлсэн баярыг тэмдэглэдэг байна. За дараагийн нэг чухал баяр болохоор мэндэлсний баяр гэж биш ээ. Хоочлоо. Мэндэлсний баяр гэсэн тийм амьсны баяр гэж байна. Энэ болохоор Христ итгэгч хүмүүс хамтдаа цуглаад Есүс Христ эндлэхий дээр хурж ирээд бидний төлөө зовлон амьсаад загламаа цуглаад нас бараад дахин амьдсан юм а гэсэн энэ утга учиртай баяр гэдэг юм. Есүс Христийн дахин амьдлаар дамжуулж бид нэр авралыг хүлээн авсан, бидний бүх нүгэл уучлагдсан, бид нар шинэ хүн болсон, шинэ бүтээл болсон. Халелуя. Энэ баярыг одоо бид нар том утгаар тэмдэглэж байна. Энэ 3 сарын 27 оны нэм гарагт бид нар амьсны баярыг тэмдэглэсэн. За Есүс Христийн мэндэлсэн, Есүс Христийн амьдсан энэ баяр ёслолуудыг хамгийн утга учиртай болгодог зүйл юу гэхээр энэ бол мэдээч Христ итгэж хүмүүсийн өөрсдийн амьдралын хэв маяг. Амьдралынхаа амьдралтаа хийж байгаа сонголтууд, Бурхныг алдаршуулахын төлөө хийж байгаа бүхэл үйлс энэ хоёрыг үнцэнтэй болгодог байна. Та бодж байгаа юу? Пастраа, гэтээ тантай танигуу надтай надгүй зүгээр энэ хоёр ч үнцэнтэй юм биш үү гэж асуух. Мэдээж Бурхны талаас хийсэн, Бурхан өөрийнхөө талаас хийсэн зүйл нь биднээс үл хамаарсан үн зөнтэй боловч харин бид нар энэ нийгэмд, энэ дэлхий дээр энэ хоёр баярыг үн зөнтэй болгох үйлсийг өөрсдийн амьдралаараа харуулдаг. Амен. Хэрэв бидний амьдрал Христ итгэсэн итгэлээр Бурхны энэ дэлхий дээр ирснийг бас Бурхны энэ дэлхий дээр дахин амьсныг харуулахгүй бол энэ үйлсээрээ бид нар харуулж үйлсээрээ Бурхныг алдаршуулахгүй юм бол хүмүүсийн дунд энэ бүхэн үнцэг хөвөрөл баг. Бид нар хичнээн олон удаа Есүс Христ таны талаа эндлэх дээр ирсэн шүү дээ гэж хэлээд, хичнээн олон удаа Есүс Христ таны талаа нас барсан шүү дээ гэж хэлээд, харин бид яг энэ ирсэн, амьдсан их эзэнийхээ үгээр амьдрахгүй байх юм бол энэ бүх мөн үнцэг болдог. Бидний амнаас гарч байгаа үгэнд биш, бидний амьдралыг харж хүмүүс Христ лө ирдэг гэдгийг бид нар мэддэг. Бид нар олон удаа ярьдаг. Харин өнөөдөр бид нар дахин нэг чухал сэдвийг ярих гэж байна. Энэ үгээр яг сүүлийн цаг үеийн дагалдагч нарын хандлага ямар байх ёстой вэ? 1-р Петр номын 4-р бүлгийн 1-11-р ишлэлээр сүүлийн цаг үед амьдарч байгаа Христийн дагалдагч нарын хандлага тэд нар яг юундар үнцний өгч амьдрах ёстой вэ гэдгийг бид нар энэ ишлэлээс суралцгаая. За би 1-11-ийг би уншия, та анхааралтай сонсоорой. Ингэж хэлсэн байна. Иймээс Христ нэгэнтэй мах бодороо зовсон тул та нар чсэн ижил санаагаар өөрсдөө зэвсгэл. Есүс Христ мах бодороо зовсны айдал ижил бодолтой байгараа гэж хэлж. Учир нь мах бодороо зовсон нүглийг дуусгасан юм аа. Есүс Христ мах бодороо зовсон шалтгааны хөр нүглийн эсрэг тэмцээ гэж хэлсэн юм уу? Нүглийг ялсан юм аа. Энийн биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин Бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм. Учир нь өнгөрсөн хугацаанд та нар завхаар л тачаал, аригтал, утга учиргүй найрамдал,
найрлан цэнгэх болон ёс бусын шүтээнд мөргөх явдлыг мөшгөн харийнхны хүслийг гүйцэтгүүлж байсан чинь хангалттай. Энэ бүхэн тэд та нарыг самуурлын урсгалд нийлүүлээгүүд гайхширж муу хэлдэг. Гэвч тэд амьд ба хүсдэг шүүхэд бэлэн багч түүнд тайлгнах болно. Бид нар юу ч хийж амьдрсан эцэст нь бухны өмнө тайлгнах болно гэж тийм. Тэгээд цааш нь үргэлжлүүлээд учир нь энэ зорилгын үүднээс сайн мэдэн үхсдэж хүртэл хунхлагдсан. Ингэсээр тэд махбодороо хүмүүсийн адил шүгдсэн боловч бухны хүслийн дагуу сүнс дотор амьд байх юм аа. Бүх юмсын төгсгөл ойр ирчихэд байна. Тиймээс бодлоготой залбиралдаа эрүүл байх тун. Юуны өмнө бибийнээ байн хайрл, учир нь хайр бол тоо томшгүй нүглийг халгалдаг. Бибийнээ хэзээ хайрлагсан бэ? Хэд удаа гэсэн бэ? Яаж гинөө? Ямар давтамжтай? Сүүлдээ жоохон ууралж гинөө. Байн гад гинөө. Байн хайрлаа гэсэн юм. Тэгэд учир нь хайр бол тоо томшгүй нүглийг халгалдаг. Гомдол гүүгээр бибийндээ зошломтгой бай. Хүн бүр хүлээн авсан бэлгээрээ бибийндээ бухны олон төрлийн нэгүслийн сайн нэрвууд шиг үйлчлээ. Ярдэг нь бухны илэрхийлэлээр яриг, үйлчдэг нь бурханаас тэтгэдэг хүчээр үйлдэг. Тэгэд бүх зүйлд Есүс Христтэй дамжин бурхан алдаршуулдаг юм. Есүс Христэд алдар ба сүр хүчин үеийн үе байх болтугай. Амен. Бид бүгдээрээ л бухны дотоосон цаг хугацаанд амьдарч байгаа. Магадгүй бидний зарим нь 13 дугаар зууны үед төрсэн байсан бол ямар гоё вэ? Тэгвэл эзэн Чингис эд эмтлхийг байлдан дагуулж төрсэн бол хэвээр Монгол хүн бид нар чинь хэвээр хямралаг байх байсан даа гэж бодож яж болох юм. Мигдээ та өнөөдөр энэ 21 дугаар зуунд төрсэн байна. Та яаж бодоод өөрчлөж чадахгүй? Та цаг хугацааны машины тухай бодож чинь энэ бол зүгээр л мөрөөдөл. Хязгаарч тийм байх, тиймтэйч болохгүй бид нар. Хязгаарч бид нар цаг хугацааг аялахгүй. Бид нар өнгөрсөндөө явж очихгүй. Харин бид нар нэг л боломж байна. Бид нар өнгөрснөө бид нар цэг тавьж бид нар өнөөдөр цоо шинээр эхэлж шин төгсөл тавих боломж байна. Амин. Мадуу таны зарим чинь оо одоо өстө жоох хөөхтэйсэн бол дээр байхгүй. Ирээдүй арай гэрэлтэй харагдаж болох юм гээд. Мэдхгүй. Яагаад тэгэхээр бид үндэ ямар цаг хугацаа төрөхөө бид нар сонгоогүй. Бид нар сонгогчгүй. Бид нар хэн нэгний сонгогт нь бид нар зөвлөгчгүй. Хэн ч хизээч танаас сурчээд хизээ хэдэн он төрүүл дээр вэ гэж асуухчгүй. Асуугаачгүй. Тим юм болж байгаагүй. Болохчгүй. Би их санал хэлдэг яриад байна үгүй. Би зөвхөн бодит үнийг бид нар ойлгоосаа гэж үсэж. Бүгд нар энийг мэддэг хэрнээ заримдаа бид нар ийм хачин юм дотор нэг ингээ байж таг. Йоо, хэдэн он төрсөн байсан бол гэсэн. Йоо, одоо төрөөгүй байсан бол. За үндэ энэ бол бид нар амьдралдаа тохиолж байгаа зовлон бэгшээ шаналаас болоод энээс гарах гарц байхгүй болчлоо гэд тэгээд гарах гарц хэрвээ болдгсон бол гэдэг хэрв гэсэн тамгалуудыг төвшүүлдэг. Энэ дугаар хүн хэмээнч бид нар хэдэн жил амьдрахаа мэддэггүй. Харин гэхдээ бид нар нэг зүйлийг мэдэх ёстой. Ялангуяа Есүс итгэгч хүмүүс юм. Бид нар сүүлчийн цаг үед амьдарч байна. Таны зарим гайхсан юм. Фастра та яг юу ярих гэдэг вэ? Сайхан 2012 оны 12 сарын 21-нд тийм үү дэлхийн сүнэн гэдээ ярьсан яг тэрэн шиг юм болох гэдэг нь үгүй юу? Тийм болоо өчтэй 12 сарын 21-нд тийм 12 онд дэлхийн сүнэх юм болсон шүү дээ. Аа за сарим хүмүүс телевиз радиогоор яриад янз янз зүйл юм болсон тийм үү? Сарим хүмүүс яасан гэрэ байранд амьдарч байгаа хүмүүс тэгэл өнгөр нь бүгдээрээ гэр авцгааг ил гэрийн үнэссэн зургтай байсан. Захтаар өчтэй лаа шүтэн золтгой байсан болсон байсан гэж олдохгүй байсан гэж. Маа монголчууд тест хүүхч шиг тийм цайлга ихтэй хүмүүс байхгүй агуу хүмүүс шүү дээ. Бүгд хэж удаа гомд хэлэхгүй. Та хэвээр хүүхч шиг юм шүү. Юу нэг монгол хүмүүсийн нэг харамсалтай зүйл нь бид нар жоохон тийм мухар сүсгээр удирдуулах гэдэг байна. Бид нар уулын яг энэ шинжлэх ухааны дэвшлийн хөгжлийн энэ 21-р зуунд амьдарч байгаа хүмүүс бид нар хэвэл мэдээллийн бүхэл сувгаар бид нар өөрсдийнхөө мэдлэгийг дэвшүүлэх боломжтой байгаа. Бид нар заавал аюу тэн дээд сурвалж сурсан сураагүй тухай биш. Бид нар өнөөдөр энэ интернет ертөнцид ямар их мэдээлэл авах боломжтой байгааг бид мэдчихэж байгаа. Гэсэн хэдий ч бид нар заримдаа яг мухар сүсг шиг мухар сүсгээр удирдуулаад ямар нэгэн юм гоё болчих байх гэсэн горьдлогоор хоосон горьдлогоор бид нар амьдраад байгаа. Христ итгэл гэдэг нь хоосон горьдлог биш. Христ итгэлтэй итгэлээр амьдрна гэдэг нь нүдэн ханьж яваад харанхуул үсрэх үсрдэг явдал биш. Зарим хүмүүс Христ итгэлэхээр зөвхөн нүдэн ханьжгаад үсрчихдэг бүх юм сайхан болно гэж найд гэж байна. Үгүй. Харин Христ итгэл гэдэг бол хайшаа үсрэхээ мэдэж
бас хизээ өсрөхийг мэддэг хүмүүс байдаг. Бас яагаад өсрж байгаагаа ч ойлгодог хүмүүс байдаг. Сүүлийн цаг үе гэдэг маань өнөөдөр маргааш дэлхийн сүнэг тухай яриаг. Энэ Есүс Христ хоёр дахь ирэх тухай ярьж байгаа энэ теологийн үзэл санааг бид нэр сүүлийн цаг үе гэж ярьдаг. Есүс Христ өөрийнхөө дагалдагчид дамсан би дахин ирж үхсэн амьд бүх хүмүүсийг шүүх болно гэсэн байгаа. Энэ нь сүүлийн цаг үеийн эхлэлийг бидэнд тавьсан юм. Сүүлийн цаг үе гэдэг нь өнөөдөр 21-р зуун уу эсвэл Есүс Христ загламаа дээр цовдөгдсөн мөчөөс тэр мөчөд босон үйл явдал уу аль нь вэ гэдгийг зарим хүмүүс гайхт. Зарим хүмүүс сүүлийн цаг үед амьдарч яах гэж ярихаараа 21-р зуун айгуул 2040 он хүртэл амьдрал айгуул энэ яг сүүлийн цаг үе байхаа. Гэс тахад үү. Үндэ сүүлийн цаг үе гэдэг нь Есүс Христ загламаа цовдөгдөн нас барж үхэхэд үхлийг ярьж дахин амьсан тэр мөчд Есүс Христ өөрийнхөө дагалдагчид би дахин ирж үхсэн амьд бүх хүнийг шүүх болно гэсэн энэ амлалтыг хэлэх тэр мөчөөс эхлэн сүүлийн цаг үе эхэлсэн юм. Тэм учраас бид нар бүгдээрээ сүүлийн цаг үед амьдарч байгаа. Бачим үү? Батамууштэ Есүс Христ ирнэ гэв бид нар. Халелуя. Харин хизээ ирэх вэ? I don't know. Do you know? Бид бүгдээрээ мэдхгүй шүү дээ. Есүс Христ хизээ ирэх вэ? Мэдхгүй. Хажууд байгаа хүнээс асуудаа хизээ ирэх вэ? Эзэн дахин ирэх болно гэдгийг бид нар Библиэс уншсан, Библиэд хэлсэн байна. Харин хинч мэдхгүй. Матай 24-р бүлгийн 23-аас 26-р дугаар Есүс Христ бүр юу гэж хэлсэн гэж бүгд эндээс нэг чухал юм уншчихъя. Ер нь энийг уншсан дээр юм шиг байна. Би аль болохоор сургаалаа товчхон нэг тэ байлах гэж хичээдэг байгаа. Гэтэ бүгд энийг уншчихъя заа. Тэгэхгүй бол зарим хүмүүс их төөрөлдөж яваад байна наа чинь. Ингэж хэлсэн байна. Матай 24-р бүлгийн 23-д энэ Есүс өөрөө хэлсэн шүү. Хэн хэлсэн байх нь вэ? Есүсийн амнаас асуу. Хэрв хэн нэгэн та нарт хараач Христ энд байна эсвэл тэнд байна гэвэл бүү итгэ. Яа гэсэн бэ? Итгэ итгээрэй гэсэн. Өнөөдөр хүмүүс тгээ итгээд байгаа юм. Өнгөрсөн Есүс Христийн сайн мэдээ дэлгэрнээс хойш дэлхий дээр олон зуун хүн, олон 10 хүн, олон бараг 1000 хүн өөрийгөө Христ гэж нэрлсэн байна. Солонгос гэж хэлэхэд сүүлийн 100-д 50 хүн өөрийгөө 50 гаруй хүн өөрийгөө би бол Христ гэж хэлсэн байна. Тэрний нэг нь мөн тэрний нэг нь энэ Ээж Бурхан Бурхны чуулганыг байгуулсан, Ээж Бурхны үүсгэн байгуулсан Ан Сайнхва. Тэгвэл Бурхны чуулган Ээж Бурхан гэж байна шүү. Энэ өөрийгөө Христ гэж хэлсэн. Тэрний бас өөр хүмүүс байгаа би ирсэн тогтоогоод өнөөдөр Монгол тэд нар их олон юм ярьж олон хүмүүсийн толгойг эргүүлж. Энэ хүмүүс юу гэж хэлсэгээр өөрсдөө Мессая буюу аврагч Есүс Христ бол яг олигтой ажлаа хийж дуусгаагүй. Есүсийн дуусгаагүй ажлын гүйцэтгүүлэх төлөө дахин ирсэн Христ юмаа гэж өөрсдөө хэлсэн байна. Тэгэхээр сайн хүний нэрийг долоо худалдаж ирдэг гэж. Есүсийн нэрийг ярьж байвал бүх сайн сайхан хүрчин гэж найдсан байна. Гэтэл Библи юу гэж хэлсэн гэж хэрвээ хараач Христ энд байна, эсвэл тэнд байна гэвэл бүү итгэ. Хуурамч Христүүд ба хуурамч иш үзүүлэгчд гарч ирж боломжтой бол сонгогчдыг хүртэл төрөлдүүлэхин тулд агуу тэмдгүүд гайхамшигүүдийг үйлдэнэ гэсэн. Үзэгдэхүүн би та нарт урдаас хэлв. Ер хэлж шв. Би хэлж шв. Тиймээс тэд та нарт хараач тэр цөлд байна гэвэл бүү оч. Эсвэл тэр солонгост байна бүү оч. Тэр Монголд ирсэн байна бүү оч гэсэн. Хараач тэр дотоод өрөөндөө байна. Тэр газар өрөөнд байна. Тэр хөлмийн талбай дээр байна. Бүү итг гэсэн. Харин Есүс Христ хэрхэн ирэх тухай ингэж хэлсэн байна өөрийгөө ирэх тухай. Гамшигын тэр өдрүүдийн дараа гинт нар харанхуйч сар гэрлээ ис гарган одод тэнгэрээс унж тэнгэрийн хүч нь сэгсэрдэх болно. Тэгээд хүний хүүгийн тэмдэг тэнгэрт илэрхийлэгдэхэд газрын бүх овог гашуудлан уулж хүний хүүг тэнгэрийн үүлэн дунд агуу сүр хүч цог жавхлантайгаар ирэхийг харна гэсэн. Тэгээс Есүс Христ нууцаар нэг буланд очино гэж хэлээг. Солонгосын нэг жижигхэн арал дээр Есүс Христ төрчин тухай яриаг. Нэр нь шүү. Есүс Христ хоёр дахь удаа хэндлэх дээр ирэх юм бол бүх хүн төрлөлт нь харна гэсэн. Тэгээ зарим хүмүүс тэгж ярьдаг байгаа. Ялангуяа энэ гаж буруу сургаалтын үеэр тэгэхээр Есүс хулгайч чиг ирнэ гэсэн шүү дээ. Хулгайч чинь чимээгүй л ирдэг биз дээ. Есүс хулгайч мэт ирэх болно гэж бичээд өгүүлэхдээ
нууцаар ирнэ гэдэг тухай яриаггүй. Миний ирэх цагийг хинч мэдэхгүй гэдэг талаар хэлсэн байна. Хулгайч ирэхдээ цагаа хэлдэггүй. 1999 оны 12 сарын 25-нд манай гэрт хулгай орсон. Би яагаад энийг өдрийг мартаагүй гэж? Энэ яагаад гэвэл манай хоёр дахь хүү маань яг тэр өдөр төрсэн байхгүй. Хоёр дахь хүү маань төрсөн. Би том хүүгээ аваад, ээж авдраа аваачаад, дөнгөж төрсөн байгаа хүүхдэрээ эхнэр дээр очиж эргээд тэгээд дараа нь тэр 12 сар 25 Христийн мэндэлсэн баяр гээд пасторуудын нөхөрлөлд уулзалт, янз янзын үйл ажиллагаанд оролцоод яваад бөөм баяр хөөр болоод гэртээ очисон чинь гэр хаал гонгорхой байсан байна. Хин ирч байгаа яваад орсон дотор нь хин байсан гэж шинж байгаагүй, юу байсан гэж юуч байгаагүй. Арай гэж, арай гэж олж авсан шарп 14 инчийн шарп телевизэн байхгүй болсон. Эхнэр битээр хурим хээхтэй кольцоо зүүжсэн байгаа. Тэгээ кольцоог нь нийлүүлээд эхнэртэй би нэг гоё Монгол хурмын бүгч хийгээд өгсөн байсан. Тэр хурмын бүгч нь байхгүй, эмэгүүд нь байхгүй, юу нч байхгүй. Ягаад гэвэл эмэг дээр эмэг бүгд зүгээд яваадах шаардлагагүйсэн төрчихж байгаа юм тийм үү? Бүгд нь байхгүй. Нөгөө баяр хөөр бүгд байхгүй. Буда. Хэрвээ тэр хулгайч манад 12 сарын 25-нд ирэхэд хэлсэн байсвал би хамгаалахад байсан. Есүс Христ нууцаар ирнэ. Би яг хулгайч мэт хоёр дахь удаа ирнэ гэж хэлж байгаа нь нууцаар айл нэгэн солонгосын эсвэл Америкийн нэг хойг, нэг буланд, нэг аймагт эсвэл нэг подвол нууцаар ирэх тухай яриаг. Тэр нь би гинт ирэх болно л гэж санаагаар хэлсэн. Намайг гинт ирэхэд хинж мэдэхгүй гэж хэлсэн. Ямшаа намайг ирэхэд ямаг хизээг хинж мэдэхгүй учраас би гинт ирэх болно. Харин би ирэх үед бүх хүн төрлөختн намайг харах болно гэсэн байна. Ан сан хаач юу мөн ч вэ нүү дэлхий дээр хинч мтэгөө. Одоо л бид нэр сүүлийн хэдэн жилүүдийн туршид хэдэн мянган хүмүүсийг хамтд нь хөрмийн хэлгээд байгаа гайхад гайхшаад үндэ энэ олон улс төрчид мэдээд орсон мтэгөө болсон би мэдгэчихгүй. Тэд нар магадгүй бүгдээ хохирчд байхаа. Нэвш. Есүс хэлсэн би ирэх болно. Гэхдээ би ирэхэд бүх өндөрлөлт харах болно. Агу гайхалтай биш гэж юу? Хэрэв та хараагүй л бол хэн нэгэн хүүчрээд оо манай энэ ээж бурхны чинь нөхөр нь болохоор жинхэнэ Христ байсан байхгүй гэж хэлээ. Биш уучлаарай би тэрийг энэ дэлхийд ирсэн мтэггүй шүү дээ гэж хэлээ. Тэгвэл өө чи мтэггүй юм харахгүй л даа наашна хулгайч ирсэн байхгүй юу? Ань бид нар юу гэж бодлоо хулгайч сарин жигнэл өөрчн байна. Христийн сургаалд хэн нэгэн хүнийг өрөмжлөх тухай заадаг юм. Хин нэгэн хүн өөрийгөө ээж бурхан болгох тухай эсвэл хин нэгэн хүн өөрийгөө мөн эцэг болгох тухай яриаг. Библиэс унших юм бол хин нэгэн хүнийг өрөмжлөх талаар та нэгч үг өгүүлбэрийг олохгүй. Энэ ганцхан өрөмжлөгийг авах зохистой нэгэн байгаа гэдэг хэлдэг. Тэр бол Христ өөрөө юм аа гэсэн. Амьд Христийн чи болгон хин нэгэн батуулдаг юм уу, болдгийг юм уу, дөржиг юм уу эсвэл гүр соронзонгоо хойлогдор зүгдэр намжлыг өрөмжлөхөө. Бид өө бурханаас өгсөн үүрэг хариуцлагын дагуу энэ зогсч. Бид танаас илүү гарах, надад танаас илүү гарах юу ч байх. Яг л айдлах. Өөртөө бол өөртөө, амьдрал зовлонтой бол зовлонтой, хас банктай 20 жилийн хүн холбоотой. Нэрш. Бурхан надад өгсөн дуудлага, Бурхан надад өгсөн үүргийн дагуу би өнөөдөр энэ зогсоод эзний үгийг чадан ядан та бүхэндээ дамжуулахтаа Бурхны үгийг хэлж байгаа шиг амьдрахын төлөө тэмцэж бас таныг амьдраасаа гэж хүсэж тэрний төлөө залбирлаа л явж байгаа. Энэ бол батуулдих биш. Энэ бол Бурхны сүм гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Энэ чуулганд хинж бусдаас илүү үнцэнтэй биш. Бид бүгдээрээ л адилхан. Энэ сүм та анх удаа ирсэн үү? Энэ сүм та 18 жилийн өмнө ирсэн үү? Тэр юу самаг 20 жилийн өмнө та Христ итгэсэн байсан уу? Итгээгүй байсан уу? Тэр юу самаг бид бүгдээрээ яг адилхан тэр Христийн хайрыг авч Христийн авралыг авч Христийн уучлалыг хүлээн авсан хүмүүс. Ан нөхд мэнэ. Ямар нэгэн газар хин нэгэн хүний бусдаас илүү өрөмжлөөл ирж байвал тэнд something wrong гэж бид ойлгох хэрэгтэй. Бүгд нэг англи хэл орлоо something wrong гэж хэлэх нэг гөрөн гөрөн ий. Юу гэсэн үг лээ something wrong гэдэг нь мэддэг хүмүүс нь хэлэхгүй нэг гөрөн гөрөн ий. Аа тэг ямар нэгэн буруу байна л. Хэрвээ би өөрийгөө би бүх эцгүүдийн эцэг бүх гэр бүлүүдийн ихэн гэж яриад гэлээ таа гэж бодноо надлуу харж байгаа битий димий донгос гэж хэлэх юм тийм үү намаа гараа явангууд надлуу өнө миний машинлууд чулуу шидэхийг би бүрэн эрхийг тань өгнө гэсэн миний уур удмаар дамжиж бүх хүмүүс ариуснаа битий димий юм яа айдлах нүгэлтэй хүн байж яаж бусд хүмүүсийг ариусгах нь гэж
бичээс дүгүлэхдээ Есүс Христийн амнаас нь ч хүртэл худал хуурмаг олдог. Есүс Христ хүн төрлөختний гим нүглийг үүрхийн төлөө гимт хүмүүсийн дунд амьдэрсэн. Гэхдээ тэр нэг ч удаа нүгэл үлдээгүйс. Үндэ өөрсдөө өрмжилсэн хүмүүсийн амьдралыг харахад тэд нар ямар олон удаа гэр бүл салж, ямар олон удаа худлаа ярьж хүмүүсийн толгойг эргүүлсдик түүх харуулдаг. Ээж бурхны үнслэгчтэрээс 3 их нэртэй биш ойлгож байгаа зү. 3 их нэрээс салж хамгийн сүүлд нь 18 настай охиныг авсан одоо нөгөөт нь өөрийн ээж бурхан болгосон гэж. Маа монголчууд юм гэний юм эсвэл хүмүүс юм гэний юм уу? Хин нэгэн хүн таны дэрэг сууж байгаа хүн хурж ирээд би бурхан гэж хэлээ та итгэхгүй. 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 Гай хараад байгаа юм. Харнаа гэ. Харнаа биш. Нэрэ шүү. Бид бүгд тэрэл адилхан хүмүүс. Бид нар адилхан эдэн. Унтна. Ядарна. Стресс дорно. Бухимдаад янз бүрийн юм хэрнэ. Хэлнэ, ярина. Нойл дорно. Хүндэрнэ, хөнгөрнө. Бүгдийг хийнэ. Бид нар адилхан хүмүүс шүү дээ. Харин яг энэ сүүлийн үе гэдгийг бид тайлбарлачаад энэ лүү яваад орлоо шүү дээ. Тэгээд энэ яг нөгөө нэг мэдлэг тусал нэмэр гэдэг болон орлоо шүү дээ. Би намл дотор мэдлэг тусал нэмэр гэдэг болондоо орчоод байдаг тийм үү? Санаатай санаандгүй ордгийн шүү дээ. Тэгээд сая бол ерөөсө санаандгүй орсон. Биний зориг энийг ерөөсө ярих байгаагүй. Тэгээд Есүс Христ ирэх үе гэдэг бол Есүс Христийн дахин амьснаас хойш түүний ирэх үе хүрч байгаа энэ үе юу вэ? Энэ бол сүүлийн үе. Энэ сүүлчийн цагт бид нэр хамтдаа амьдарч байна. Энэ сүүлчийн цагт амьдарч байгаа хүмүүсийн хувьд Есүсийн дагалдагчид бид нар ямар хандлагатай байх вэ? Дөрвөн хандлагыг би танд хэлж өгмөр юм. Дөрвөн зүйл дээр бид нар үнц нь өгөх ёстой гэдгийг бид мэдэх ёстой юм. Нэгдүгüүрт нь нэгээс хоёрдугаар ишлэлээр байна. Нэгээс хоёрдугаар ишлэлээр юу хэлсэн гэж? Иймээс Христ нэгэнтээ мах бодороо зовсон тул та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдөө зэвсгэл. Юу гэж хэлэх вэ? Есүс Христ мах бодороо зовсон. Тэгэхээр та нар ч гэсэн мах бодороо зовно гэсэн бодолтой байгаарэ гэдэг. Харин олон удаа бид нар ийм зүйл нам сонсчихсан баг. Христ итгсэн бол та зовхгүй гэсэн нам сонсчихсан баг. Харин би яг энэ намын эсрэг би ярьмаар байна. Та зовно. Та зовно шүү. Та Есүст итгсэн учраас бүр илүү зовх байх шүү. Уучлаарай. Хэн нэгэн хүн таныг сайхан амьдрмаар бол нааш манаас нь төрөв хүрээд гэж хэлсэн бол уучлаарай. Би сайхан амьдралын тухай биш, би харин зөв амьдралын тухай та бүхэнтэй хуулсан байна. Библ бидний ямар ч өвчин зовлонгүй амьдрах тухай хэлээгүй. Библ бидний хэрхэн бурханд таалагдсан амьдралаар амьдрах тухай бидэн заадаг. Тэгээ ингэж хэлсэн. Учир нь мах бодороо зовсон нүглийг дуусгасан юм аа. Есүс Христийн мах бодын эдсэн зовлон эцэс нүглийн эсрэг байсан юм аа гэдэг хэлж. Тэгээ цааш нь үргэлжлүүлээд энэ биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бас харин бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм аа. Эхний бидний амьдрал байх ёстой хандлага юу гэж? Бурхны хүслийн төлөө амьдрах зориулалт байх ёстой. Энэ бол бидний зүрхэнд бас хандлага. Бурхны хүслийн төлөө амьдрах зориулалт. Энэ зүгээр хүсэл гэж хэлээгүй. Энэ бол зориулалт. Таны дотор байгаа хандлага таны хинбэ гэдэг л харуулдаг. Бид нар заримдаа боддог. Би их зүв сайн хүн байгаа байхгүй. Уурандаа л би хилчлээ гэдэг. Гэхдээ тэр үг таны дотор байсан л байхгүй. Та хэн нэгэн хүнийг зохиж унагаар мөргөж байгаа чам шиг хөгийн амтан байхгүй. Чи юу вэ? Ээ, би бол чамаг нэ. Ээ, тас тасндаа. Тэгээ дараа нь үгүй тэр үг тэнэгтэй дараа нь би тэнэгцсэн штеп гэж хэлж гинэ. Үгүй. Угаасаа энэ таны дотор байсан. Байгаа зүйл. Бүх боломж нь нэгдэх юм бол та завхаархад бэлэн, та аригтахад бэлэн, та хүн алхахад бэлэн, та хулгай хийгээд бэлэн. Нэрш. Энд надтай адилхан амт хүн байгаа бол ямар нэг юм хэлэхгүй юу? Баярлалаа. Би та нар чинь хараад төгсөрдсөн юм шиг харагдаад байна. Хэний хүн өөрийнхөө нэр би төгс хүн гэж ярих юм бол та эпитет итгэр. Тэр тэгж хэлэх тусмаа та тэр ямар айхтар лоурчин бэ гэж хэл та мэдэх. Христ таны төлөө зовлон туулсны адил бид ч бас мах бодороо зовх болно гэдэг хэлсэн. Христтэй ижил санаагаар зэвсэглэрээ оюун бодлоо зэвсэглэх хэрэгтэй гэсэн. Нүглийн эсрэг оюун санаагаа зэвсэглэе гэж хэлж байна. Нүглийн эсрэг оюун санаагаа зэвсэглэе. Бидний
олонх маань нүглийн эсрэг энэ тулаанд ялагдсан баха. Ялагдчих байсан баха. Шалтгаан юу гэж биднээс гарах ёстой золиосоо гаргадгүй л байхгүй. Нүглийн эсрэг биднийг тулалт гэж хэлээд байгаа болохос ш. Нүгэл зүгээр нүгэл муухай гэж яриад гэж хэлээгүй. Өнөөдөр зарим итгэлийн хүмүүс нүгэл яах вэ? Тэгэл хүн төгс биш юм чинь алдталгүй л яах вэ? Тэгэл гимшээл. Тэгэл бурхан уучлаал. Тэгэл болно штэ гэж. Есүс Христ гим нүглийн тал дээр ийм хөнгөн хандааг. Есүс Христ бүр гим нүглийн тал дээр та нар өөрсдийгөө махан бие хүртэл золиослоход бэлэн бай гэсэн. Өөрсдөд байгаа эрхтнээ хүртэл ухаж тасалж хаяхад бэлэн байгаа гэсэн. Энэ нь Есүс Христийн хувьд нүгэл Есүс Христ уучлах чадахгүй учраас тэгж хэлээд байна үгүй. Есүс Христ бүх төрлийн нүглийг уучлах болно. Гэхдээ Есүс Христ бүх төрлийн нүгэл дургүй гэж хэлээд. Есүс Христ бидний сул дараамжийн хөөх юм дээ. Тэнгэртэл нүгэл хөдөл явна доо. Яг таа би уучлаад байж энэ гэж хэлээд. Есүс бидний нүглийн эсрэг таны тэмцэс гэдгийг хэл зааж. Эцэс нүгэл өнөөдөр бидэнд ямар сайн сайхан зүйлийг авчирсан юм бэ? Нүглээс болж өнөөдөр хүн төрлөктөн бурхнаас салсан гэж Библи хэлсэн байна. Нүглээс болж өнөөдөр хүн төрлөктөн бид нар бурхны хаалтад хүрдгүү маа гэдгийг бичээс өгүүлсэн. Харин Есүс Христ энэ дэлхий дээр хурж ирээд хүн төрлөктөлөө нас барж тэр дахин амьлахтаа түүнд итгэсэн, түүнд гимжсэн бүх хүмүүсийн нүглийг уучлж бурхантай эргээд холбоотой байх боломж өгсөн юм. Есүс Христ нүгэлтэй хэрхэн тэмцэгдэлээр маш хатуу зүйл хэлсэн. Энэ Самсрынгийн батуул зохиогоогүй шүү. Энэ Библиэлд байгаа Матай номын 5 дахь бүлгийн 29-аас 30 дээр байна. Би 27-оос нь хэлж игээ. Чи бүү завхаар гэснийг та нар дуулсан. Дуулсан уу та нар? Дуусвал тэлхий. За мэдээж баярлаад хэлээд гэсэн үг шүү дээ. Тэгтэл бид нар бүү завхаар гэдгийг дуулсан. Библи хэлсэн шүү бүү завхаар. Харин би та нарт хэлий. За одоо хэлж. Эмэгтэй хүнийг дачаатан харах хүн бүр зүрхэндээ түнтэй хэдийнэ завхаарсан хэрэг юм. Баруун нүд чинь чамайг бүдрүүлбэл ухаж аваад хай. Учир нь бүтэн би чинь тамд хаягцснаас эртний чинь нэг нь байх байх нь чам дээр. Баруун гар чинь чамайг бүдрүүлбэл дастаад хай. Учир нь бүтэн би чинь тамд хаягцснаас эртний чинь нэг нь байх нь чам дээр гэсэн. Есүс энийгээр юу гэж хэлээд байна? Бидний нүдэ ухаж хаяада гараа таслаад байгаа гэж хэлээд байна. Юу гэж хэлээд нэхэр гим нүглийг та нар үдэн ядаж та нар гим нүгэлтэй нүүр тулах үедээ би энийг харж нүдэ ухснаас энийг харахгүй энийг үлдэхгүй байсан дээрсэн сонголт хийгээч гэдэг хэлээд байна. Би жоохон загнаад ах шиг байна уу? Өнөөдөр сүүлийн үед амьдарч байгаа, сүүлийн цаг үед амьдарч байгаа бид нар гим нүглийг ингэж харах хэрэгтэй гэсэн. Бид нар Библи хуучин гэрээс бичээсээр харна юу гэж хэлсэн гэж дарсыг гэж хэлж байгаа. Эргэлдэн хундамд орохыгч бүү хараа гэж хэлсэн байна. Гэтэл өнөөдөр яач? Оо, ингээд өөрө тохирлоод ууж юу зүгээр шттэ. Та тохируулж удаг агуу гайхамшигтай хүн байж болно. Би үгүйсэхгүй. Та гэртээ жилд нэг удаа 0.33 грамм Heineken, Budweiser өөр юу ч байдгийн сэнгүүрийн ч юм уу уугаад амар сайхандаа жаргадаг хүч. Мэдхгүй л дээ би таныг зүгээр л тааж байгаа шүү. Таны энэ агуу өөрийгөө хянах чадвар. Тэгэд агуу өөрийгөө хянах чадвараас болж хүмүүс уухад яахад зүгээр штэ гэж хэлж байгаа энэ үг. Өнөөдөр хичнээн хүний амьдралыг сүйтгэж байгааг та мэдж байгаа болов. Өнөөдөр Монголыг сүрүүлж байгаа, живүүлж байгаа, сохтууруулах ундаанд бид нэг лаз пивчсэн худалдан авч хөрөнгө оруулалт хийх. Тэр зүрх танд байна гэж юу? Тэр зүрх танд байна гэж юу? Та өнөөдөр ой тэр хүмүүс угаасаа өөрсдөө хянчих чадахгүй байх. Тэд нар арчаагуудаа л тэгж явах. Тэгвэл зүгээр ш, зүгээр л би чадчих юм бүх юм аа. Өнөөдөр Есүс Христ бидэнд юу гэж хэлэв гэхээр та гими эсрэг тэмцэж байгаа бол та махбодын зовлон амснаа гэсэн энэ зойлоос энэ зориулчих юу гэж та хидийгээр өөрийгөө хэн чадахч та хидийгээр агцсан сохтуу болохгүй ч гэсэн харин сохтуурал хундаа хэрэглэх нь буруу юм аа гэж хэлж үлгэр дуурайл үзүүлэн амьдрахыг та энэ зойлоосыг гарахд бэлэн байгаа юм. Би телевизэд ирэх дондцсан байсан үе байгаа. Телевиз ингээд дуртай кинон дуртай би одоо ч кинон дуртай.
Тэгээ би ихтэй ихэвчлэн ямар төрлийн кинонд дуртай гэхээр гимт хэрэг илрүүлдэг кинонд дуртай. Гимт хэрэг илрүүлдэг. Яриа л өдөөд чинь юм уу? Яриа л. Зодон байх зүгээр яриа л. Тэгсэн чинь дуртай. Яг л тэр яриан дунд чинь чик камод болж байгаа шүү дээ. Оюун бодлыг тэлж байгаа шүү дээ. Гимт хэрэг ертөнцид. Дуртай. Тэгээд нэг өдөр би ингээд үзчихсэн. Кино үзэл нөгөө олон зураг кинонуудаас үзсэн. Миний дотор нэг юм уу гарч ирсэн. Чи нэг үзэхгүй байж чадах уу? Тэр би юу гэсэн? Чадна. Гэсэн ба. Оо. Тэгтээ нэг дуусчих. Эхнэр маань нэг өдөр надад юу гэсэн гэж. Чи наад кино минь үзэл байгаа. Чи болилдоо. Чи жоохон натаа юм яриа суугаач. Би байж л байна. А би байж л зүгээр яа сонсон. Би бол олон талд аж зэрэг юм. Би киногач үзсэн, би чихэр сонсон. Бүгдийг барьж байгаа. Яг яасан гэж худлаа л байдаг хөөхгүй. Тэгээ дахиад нэг удаа сууж ирсэн. Миний дотор дахиад адилхан дуу хол орсон. Чи наадхаа унтраач чадах уу? Би юу гэж хариулсан гэж? Yes, of course, чадна шүү дээ. Одоо унтраач ид. Одоо дуусахын хооронд. Нэрш. Яг ийм зүйл тохиосон. Дараа нь дахиад дараагийн нэг бас нэг хэсэг хугацаанд дараа дахиад яг адилхан дуу олон мэддэс. Чи унтраач чадах уу гэж асуусан. Тэгээ би чадна л гэсэн. Тэгээ би юу хийсэн гэж удирлага бариад унтаасан байхгүй. Тэрний дараа би ямар их юм ирэх чөлөө мэдэрсэн гэж. Одоосоо би кино үзэх дуртай. Гэхдээ эхнэр маань ярих хэрэгтэй, эсвэл хүүхдүүд маань надад тоглох хэрэгтэй, эсвэл хүү маань надад хүрч аваа надад энэ туслаад өгөөч гэхэд ямар ч сонирхолтой үе дээр нь өссөн би хаагаад компьютер цааш нь тавиад би хүүхдээр очиад хамт тоглоод хамт цагийг өнгөрүүлээд эхнэрийгээ сонсчоод тэгээд дараа нь үргэлжлүүлэх зөвшөөрлийн дагуу хийх бол цааш. Яг би одоо тэр донтоог байхгүй. Та тэгж бол. Пастор би донтоог би зүгээр нэг л лаз би бууд тийм үгүй гоохгүй чадах уу? Чадна шүү дээ. Гэхдээ ганцхан лаз дуусчих. Би энэс болгож амьдралаа алдахгүй ээ. Хэрвээ та тэр ганц лаз пиво өдр болгон уудаг ганц лаз пиво та амьдралаа алдахгүй байх гэж бодож байна. Би танаас нэг асуулт зов. Та тэгвэл уухгүй байж чадах уу? Хэрвээ та чаднаа гэхдээ нэг лаз гэж бодож ивэл та угаасаа чадахгүй ээ. Та тэрэнд донтцсон байна. Та сохтуурлахундаа боочлогдсон байна. Энэс яаж гарна гэж? Хэрхэн муу зуршлаасаа гардгийг танд мэдэхгүй. Би танд нэг маш чухал арга зааж өгье. Зүгээр болох хэвээр. Нэр хамгийн энгийн арга. Зүгээр болох хэвээр. Есүс бидэнд хэлээд байна. Гим нүглийг та нар ингэж нухацтай хараач гэдэг. Та нар нүд чинь нүгэл үлдээг бол ухаж хайхад бэлэн ийм хандлага таны дотор байгаа чи. Гэтэл бид нар юу гэдээ оо харчлаа. Оо гимш чи. Эцэг минь уучлаарай сая ста порно үзчихлээ. Ямар муха порно вэ? Үзчихлээ уучлаарай. Нэрэш. Гэтэл юу гэж хэлэхэд би энийг би порног үзэх юм бол би нүдэ ухаж хайх хэвээр. Нүдэ ухаад хаяад яхая. Тэмчис үзэхгүй байсан дээр гэсэн сонголт хиймээр байна шүү дээ. Наадтаа санал хэлж байгаа юм байна уу? Нэг л ширүү хараадах ямар хэцүү юм бэ? Би бол нэг л 50 ярьж байгаа шүү дээ. Нүглийн эсрэг тэмцэл бид нар золиос гарах шүү дээ. Золиос гараад энэ та өөрийгөө хямжааж болно. Та өөрөө тэрэндээ автахгүйч байгаад л байна. Гэхдээ та бусдын төлөө хийхгүй байх гэдэг бол энэ гайхамшигтай. Золиос зориулт юм. Амен. Хичнээн их хүсэлд очиад намайг зовоосон. Би эзэн рүү гүйх бол. Хичнээн их уруу татлагнаад ирсэн. Би бурхан руу зогтох болно гэсэн хандлагыг бүдэрт хэлцгээ. Яг хин шиг гэж Йосеф шиг. Йосеф. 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 За юу гэж хэлж болно? Энэ хүн яасан бэ? Ингэсэн байгаа. Би танаар тийм түүхэнд очих гэдэг юм. Ахтуунд нь түүний худалдаад боол олсон. Боол олсныхаа дараа Потифар гэж хүний зарцуулсан тийм үү? Боол. Ингэсэн Потифарын ихнэр нь үзэгсэнтэй хинчээ. Бид нэрийн сандгүй нэр байдаг л байдаг шүү дээ. Тэр яасан гэж Йосеф дурлсан баг. Дурлсан. Йосеф гоё харагдсан. Гоё залуу байсан. Бүгдээ гоё залуу гэж хэлэхгүй. Над руу харсан чинь би л гурм авчихсан шүү дээ. За нэргэн шүү.
Йосеф гой залуу. Ингээд Йосеф гой залуу байсан учраас Потифарын эхнэр түнд дурлсан байна. Тэгээд тэр яадаг байсан гэж тэр үргэлж өдр болгон Samsung Galaxy S7 гар утсанаасаа мессеж бичдэг байсан. Йосеф чи чикаа шүү, чи гоё шүү л гэдсэн. Тэгээд бүр Samsung Galaxy S7 яадаг гэж усан 30 минут хүртэл эсвэртэй учраас шүршүрд орж явахтаа хүртэл мессеж бичсэн. Тэгээд селфи явсан. Дан нүцгэн зурга Йосефд явуулчихсан. Ойлгосон. Йосеф харин яасан гэж жинхэнэ чанартай iPhone 6s дээрээ авдаг гэсэн. За. Ингээд Йосефийн сонголт юу вэ гэж? Йосеф хүн л байсан шүү дээ. Та бидэнтэй адилхан ир хүн л байсан. Залуу хүн байсан. Түүнд янз бүрийн иргэнэх мэдрэмж төрж л байсан. Иргэнж үзүүн байна уу? Харин Йосеф өөрийнхөө мэдрэмжийг гүйцэтгэхийг хүсээгүй. Харин тэр Бурхан руу цухтаас. Бурхан түүний хорогдох байр гэж тэр сонгосон юм. Ан нөхдөө бичээс дүгүүлс. Та нар гим нүглийнхээ эсрэг цуссаа гаргаж харах амжаагүй байна гэсэн мэт. Цуссаа урсдал та нар нүглийн эсрэг тэмцээгүй байна гэж. Нөгөө дөрөв юм аа би ярьж амжихгүй болчихлоо. Нэг нь ярсаргал дуслаа. Одоо над 3 минут. Та ямар нэг юм ойлгосон өнөөдөр? Би үлдсэний эрэх цаг ярий заяа. Сая нэгдүгээр цуглаан дээр би бүгдийг ярьсан л та. Ямар ч. 3 минут дуусчих юм уу? Дуусчих. Заяа. За бүгдээ өнөөдөр номлогч байгаа урт сонсчих заяа. Би ер нь болцгоо нэг 40 минут багтаагад. Замдаа нэг 45 болцдаг. Одоо нэг цаг явчих заяа. Та нар ажиллах гонд байхгүй. Пастор цаг ярина. Та төвчөөрдөө суугаа гэж. За цаг ярина гэдэг нь одооноос цаг биш шүү дээ тийм үү? Одоо би нэг 15 минут л ярих гэдэг юм чи. Тэгэхээр нэгт энэ сүүлийн үед амьдарч байгаа итгэгчдийн хувьд бид нар юу ойлгох хэрэгтэй гэхээр бид нар Бурхны хүслийн дагуу амьдрах нь зориулт гарах хэрэгтэй. Энэ бол бидний хандлага. Энэ зориулт бол нүглийн эсрэг зориулт гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Энэ зүгээр Бурхан минь би яавал гоё байх уу? Яавал би одоо юу гэдэг амжилттай амьдрах уу гэдэг тухай биш. Юуны тухай яриад байгаа юм? Эцэг минь би яаж хэрхэн тань шиг нүглийн эсрэг тэмцэж амьдрах уу? Энийг бид зөв ярих биш, бид амьдралаа харуулах тухай ярьж байна. Хоёр дахь зүйл нь. Хоёр дахь нь бидэнд байх ёстой хоёр дахь хандлага юу гэж? 3-6 дахь ишлэлээр байгаа. 3-6 дахь ишлэлийг би уншчихъя, та анхаарал сонсоо. Учир нь өнгөрсөн хугацаанд та нар зафаарлд ачаал аригталд утга учиргүй найрлан цэнгэх болон ёс бусын шүтэн мөрөх явдлыг мөшгөн харийнхны хүслийг гүйцэлдүүлж байсан чинь хангалттай. Эндээс юу хэлэх гэдэг нь гэхээр хоёр дахь бидэнд байхсан хандлага юу гэж? Энэ бол мэрэгэн ухаантай амьдрах хандлага. Мэрэгэн ухааныг бид нар сонгох ёстой. Мэрэгэн ухаан гэж яг юу юм бэ? Мэрэгэн ухаан гэдэг нь бид нар Бурхны талд сонголт хийх чадвартыг хэлдэг. Чадвартай байх гэдэг. Хизээ та мэрэгэн ухаангүй болдог гэж та зөвхөн өөрийн хүсэлд тачаалаад биелүүлэхийг хүсэх үед л тань ямар ч мэрэгэн ухаан биш. Гим нүгэлд бүхлээрээ эзэмдүүлсэн өөрийн хүсэл зорилгыг биелүүлэхийн тулд яаж худлаа ярьсан хулгай гэд бэлэн. Тэм жижиг тарихтай хүн болж хувирдаг гэсэн. Харин мэрэгүү ухаантай байх үе бид нар том тарихтай бай гэдэг маань бид ямар ч хүнд үед Бурхны талд шийдвэр гаргахыг сонгож сурах явдал гэдэг. Тэгэхээр таны амьдралд уруу дадлага, гим нүгэл орж ирэх үед өнөөдөр энэ дэлхийд амьдарч явах таны найз нөхдөд хүртэл таны бодож хүс залбирдгийн эсрэг амьдралд таныг урайлан дуудах үед бид нар Бурхны талд сонголт хийх ёстой. Яагаад гэж ингэж хэлсэн бэ? Харийнхны хүслийг гүйцэлдүүлж байсан чинь хангалттай гэсэн. Өнгөрсөн жилүүдэд бид нар хангалттай их нүгэлд ялагдсан штэ гэдгийг хэлээд. Нэг илүү нүгэл, нэг илүү одоо архитан согтурах таны амьдрал сайн сайхан явж байгаа. Дэртэй дэргүүл энэ нүгэл, энэ уулт, энэ худал хуурмаг таны амьдрал ихэрхэн сүйтгсэн, өршлөлтөн сүйтгсээр л байх бол. Одоо ухаарах цаг нь болоогүй гэж юу? Дахин хэдэн жил хүлээх вэ? Дахин хэдэн өдөр та хүлээх вэ? Та өөрийгөө гим нүгэлт өөрийгөө ялаг та өөрийгөө гим нүгэлт ялагдхийг харах бүр та өөрийгөө хэн болж өөрчлөгдөж байгааг анзаарч байна уу?
хуурам мэхлэгч, худалч, хулгайч, хүчирхийлэгч, доромжлогч, хэрүүлч, ховд чиг зөөгч, зөв шударгаар амьдрагч биш. Өнөөдөр залуучууд ахм настай хүмүүсийн эсрэг хэрүүл хийгээ зогсож байна. Годомж нь. Тэгээд ПМ-г нэлээд зүгээр ганц цохилтны ая даахгүй дуугаа хогоорой гэж. Тэгэд энэ залуутай тусад нь уулзаад чи яагаад ингэж яриваа гэхээр юу гэж хэлнэ гэж би бол тийм муу хүн биш ээ. Би бол сайн хүн баг. Би их боловсролтой. Би хоёр дээд сургууль төгссөн. Би гадаад байж ирсэн. Би гайгүй хүн байгаа байхгүй. Тэр мэдхгүй ээ. Тэр өвөө бол их боловсрол мод нэмэлгүй хүн байх шиг байсан. Тэгэд арай л биш байгаад харна. Би нэг жоохон тэгээд ууралчлаа л да. Би бол их зүгээр хүн байхгүй юу. Та нарыг шахах үед таны тэр юу ажил гардаг. Та нарыг гэдэгэнгүүд бид нар бодож муудгүй энэ пастор бол өөрөө тэгдэг юм бахтай би чинь яг айлах. Би хөлмөг тоглох их туртай. Тэгээ хөлмөг тоглохгүй байгаа би сүүлийн. Би сүүлийн 2 жил тоглоо. Яг тоглоог нэгдүгээрт би бэрцсэн л дээ. А дараа нь зүгээр усан дээр тоглох. Нэг юм нууц шалтгаан ба би танарт хэлчихье гэлэн долонг. Тэгээ та нараа бас ойлгочих واخ гэсэн. Нэг шалтгаан юу вэ гэхээр нэг нь бол одоо өнөөдрөөс би тоглох бас хүсэл байгаа. Тэгээ их нэртэйгээ яаж ярилцөвчдөрөөс яриалгаа. Манай их нар ерөнхийдөө яаж яриалгаа. Тэгээ яг манай ихний манай хадам мэжийн би муугаа учраас их нэрөө байхгүй бол би хүүхд таарч гэдэг үлдэх болчиход байна. Тэгээ ярьж л байна. Юу болсон бүү юм бэ? Эзний гарт байгаа тийм үү? Тэгээ бидний хоёр дахь шалтгаан юу вэ гэвэл би хүлэн мөг тоглоход хамт тоглож байгаа найз нар намайг хүндэлдэг байхгүй. Намайг хайрладаг, намайг хүндэлдэг. Би тэдний хай хүндэлж жоохон давраад байгаа юм шиг би мэдрэхгүй. Ойлгож байна. Тэд намайг хүндлээд хайрлаад би юм хэлэхэд миний хувьд зоо заа заа баталтын хэснэр болчихъя гэдэг хаа би давраад бүх юм өөрийн хүслээр болгох гэдэг байгаа. Тэр мэдрэмжийг би авахгүй дотроо өөрийгөө харлаа шүү дээ. Ингээд би юу гэж ойлсон гэхэд заа заа би хичнээн тоглох дутаасан би тоглох яагаад вэ? Би хүмүүсийн хайр хүндэл давраад байна. Найз нар намайг хүндлээд захад би тэр хүндлийг ашиглаад байна. Би хүмүүсийн энэ хүндлэл намайг хайрч байгаа би ашигламааргүй шүү дээ. Би ингээд тэр юуч болгоноос ашиглаж сурчих юм бол үндэ би яаж өргөжлүүлэн бурхны дуудлагыг энэ дэлхий дээр би биелүүлж амжирах вэ? Би яг Саул хаан шиг болно шүү дээ. Ах томлогчлоо хичнээн бурханд хайртай хүн байсан сүулдэ тэм болсон бэлээ. Бурхны эсрэг нэг юм болсон шүү дээ. Бурхан түүнийг дуудсан, бурхан томилсон шүү дээ. Эцэст нь тэр бурханаас холдсон шүү дээ. Хэдийгээр их мэдлэн байсан ч хаан битэн байсан ч түүний зүрх сэтгэл бурханаас холдсон шүү. Яагаад гэвч тэр өөрийгөө бусад хүмүүсээс илүү гэж бодож эхэлсэн ч бас тэр өөрийнхөө хаан суудлыг хадгалж үлдэхин төлөө хэнийг ч хамаг устгаад бэлэн гэж бодсон. Эх мэдл байсур гэдэг бол та бидрээ шалтгаалдаг юм биш. Энэ бурхнаас өгөгддөг юм. Аамен. Тэгэхээр яг энэ би яг сонголт их хэрэгтэй болсон. Би өргөжлүүлээд тахмад би тэнд бас жоохон хүмүүсийг загнаад эхэлж байна. Адилхан пасторуд, адилхан хаан шинтлөө зовж ядарч яваа нэг нэгээ би сүлдө загнаад оо чи наад бүмгөө олигтойхон чиг өгчөөч. Үгүй энэ ламсын хотод хий юм бэ. Тэгээ би энийг өөрөө мэдэрсэн учраас надад маш их хүнд цохилт болсон баг. Би өөрийгөө тийм биш гэж бодсон чинь яг үүндээ тэр нөхцөлд орсон чинь би ямар даврамтгай бас хүмүүсийн хайр хүндлийг ашиглахад бэлэн байгаагаа би хараад би өөрөөсөө жоохон ай готнод шүү дээ. Тэгээ би очихоо болсон баг. Тэгээ маань айсан асуудагтай чи яагаад тоглохгүй байгаа юм бэ? Тэгээ би ингээ нэг хүн болгонд ингэ яриад байхын утгагүй шүү дээ. Би чамайг ингээ хараад давраад байна гэдэлтэй нэ шүү дээ. Тэгээд бурхан би тэрийг. Тэгээд би энэ бүтэн жилийн туршид би ингэж явсан. Жил гаруй, баг тийм жил гаруй ингэж явсан учраас өнөөдөр би танарт ингээд эргчлээтэй хэлж байгаа юм шүү. Би дөнгөж энийг хийж эхэлсэн бас хэлэхгүй шүү дээ. Яагаад тэгэхээр энэний хаад гарч чадаач үгүй ч үгүй те. Тэгээд би яагаад ингэсэнгээр би өнгөрсөн жил нэг удаа тоглосон юм. Тэгсээ арай гайгүй байлаа. Хүмүүсийг сонсоод, хүмүүс намайг суугтэн суугаад, хаалган дээр зогсгтэн зогсоо, талган зогсоод би хаалган зогсохгүй байдаг шүү. Дандаа зогсохгүй, би дандаа л гол хийж явах хэрэгтэй юм шиг байна. Үгүй шүү, тэгж болохгүй байхгүй. Бүгд хаалган зогсчвал бисэн зогсож явах хэрэгтэй зүгтэй. Ээлжрээ зогсон шүү гэсэн мэт өөрөө зогсохгүй яваад байгаа байхгүй тэнд. Яа, хажууд байгаа юм дээр ямар муу юм бэ гэж. Яа, хэлээрээ. Санаа зовсон байхгүй шүү. Бүтээр би мэдэн шүү. Өөрөө энэ ямар муу юм бэ гэж хэлцгээ. Та энэ яасан муу юм бэ гэж хэлэхэд хэцүү байгаад бол энэ яасан над чиг юм бэ гэж хэлэхгүй юу? За тэгэж ясан жаа амархан байгаад байна. За бид нар өөрсдөө мэддэг шүү дээ, бүгдээр л мэднэ.
Тэгэхээр одоо ухаарах цаг байна. Бид нар мэрэгүүн ухаантай амьдрах цаг ирсэн бидний юм. Тэгм учраас бид нар одоо хичнээн удаан үргэлжлүүлж нөгөө гим нүгэл дотор амьдрах вэ? Одоо бидний хандлага юу болж байна? Бидний хандлага юу болж байна? Бурхны өмнө зөв сонголт хийх. Дараа нь бид нар яагаад мэрэгүүн ухаантай амьдрах болсон хоёр тушаалтгын юу гэж? Нэгдүгээр нь бид нар хангалттай их нүгэл үлдлээ шүү дээ. Одоо болил л гэдэг. Хоёр дахь шалтгаан юу гэж ам дөхтөө? Та Бурхны өмнө тайлгнаа шүү дээ. Бид бүгдээрээ Бурхны өмнө тайлгнах. Бурхан бидэнд хэлэв. Би чамд амьнас амьдрал өгсөн. Би чамд надад бодол санаа ухаан чадварыг өгсөн. Энэ бүхнээрээ чи хэрхэн амьдрснаа одоо надад тайлгна гэж эзэн асуух өдөр ирнэ. Нэг л өдөр бид бүгдээрээ Бурхны өмнө ирж зогсохно. Бурхны өмнө бид зогсоход таны тэр сайд байсан уу? Одоо тэр мастер байсан уу? Маэстро байсан уу? Дараг байсан уу? Хэмээс юу хамаагүй. Бид бүгдээрээ л Бурхны өмнө түүний бүтээлийн хувьд ирж зогсоод тэгэд эзэн хүн бүхэнд өгсөн амьдралынхаа дагуу түүний юм тайлгнах болно. Одооноос мөрөн ухаантай амьдарцгаая. Гуравдугаарт нь бидний гуравт хандлага ямар байх ёстой вэ? Сүүлийн үед амьдарч байгаа итгэгчдийн хувьд бидний хандлага ямар байх ёстой гэж 7-р эшлэлтэй. Бүх юмсийн төгсгөл ойр ирчгээд байна. Тиймээс бодлоготой залбиралтай эрүүл байх. Сүүлийн цаг үед амьдарч байгаагаа ухаараач гэсэн мэ. Бүх юм төгсгөл өрт. Нэг ийм үг байдаг. Суралцахтаа энэ хин хэлсэн мэдэхгүй төдөрт нэг юм үг. А суралцахтаа мөнхөд амьдрах мэд, амьдрахтаа маргааш өгөх мэд гэж. Өнөөдөр хэрвээ бидний сүүлийн өдөр байсан бол гэдэг үгийг та зөндөө сонсч ирсэн. Одоо энэ сошиал ертөнцөөр ийм их утгатай гой гой хүмүүсийг ингээд ухааруулсан, бодуулсан зөндөө юм явж байгаа. Тэгэхээр өнөөдөр хэлүүлээ Христ итгэж хүмүүс хүмүүсийн хувьд эзэн Есүс Христ хизээ хизээгүй ирэх гэж нэгсэн итгэл үншлээ амьдарч байгаа хүний хувьд бид нар ухамсартай амьдармаар. За өнөөдөр ингээл жоохон завхаараал завхаарч маргааш тэтэдэггүй гимшээл тэгэл болчихгүй гэсэн ийм худал горилгоор өөрийгөө бүү хураач. Ягаад гэвэл маргааш та байх уугүй гэдгийг бид мэдэхгүй шүү дээ. Өнөөдөр энэ залыг орхиод гарч явахад бидний хэд маань маргааш эрүүл сарвалт босхийг би таач чадахгүй. Биднээс хэн маань ч таач чадахгүй. Харин бид нэг л зүйлийг мэдчих. Биний үхэл амьдрал Бурхны гарт гэдэг л бид таа. Тэгээс бодлоготой эрүүл байх гэсэн залбирч. Бодлоготой гэдэг үгийг яг энэ утга нь ямар утгатай хэлэгдсэн гэхээр зөв бодлоготой байх гэдэг санаа хэлсэн байна. Зөв бодлоготой амьдраач. Зөв бодлоготой. Эрүүл гэж хэлсэн залбиралтай эрүүл байгаа гэсэн. Яг энэ эрүүл гэдэг үг нь болохоор хоёр утгыг агуулсан үг гэдэг. Энэ грек үг нь ямар хоёр утгыг агуулсан гэхээр сүнсэн дотроо цэгцтэй байх, сонин сэрэмжтэй байх гэсэн. Тэгэхээр бидний залбирал маань цэгцтэй байх. Тэгэхэд сонор сэрэмжтэй. Сонор сэрэмжтэй байна гэдэг нь ингэнэ гэсэн үг шүү дээ. Залбирч явах та. Эзэн минь та аягаа. Эзэн минь та хараа. Эзэн минь та сонсож байна уу? Эзэн минь ээ гэдэг нь гэсэн үг шүү дээ. Ойлгож байна уу? Сонор сэрэмжтэй байна гэдэг нь юуны төлөө залбирах вэ гэдгийг үргэлж шинчилж мэдэрч явах хэрэгтэй. Зүгээр л нэг 10 жилийн өмнө эзэн минь ээ нэг айтайхаа их нэрвчөөж гэж залбирч яваа 10 жил дараа нэг эднийг их нэрлэгчүүл болох гээд байна шүү дээ гэсэн. Гэтэл энэ 10 жилийн дотор танд зөвхөн эхнэрээс өөр залбирах юм байсан байтал тэр бүхэн мэдэмж эзэм намайг өсгөж өгөөч. Эхнэр өгөөч гэдэг эхнэр авахар хэмжээ та хүрч ийн үү? Аа? Балчир том хүм хэвээрээ байна уу? Физиологийн хувьд нас нь өсөөд байдаг. Гэтэл дотор хүн нь болохоор нөгөө нэг гомдж момдсон тунж мэнс хэвээр эзэм минь эхнэр өгөөч гэхэл тэгэл нэг эмэгтэй яриад аваа танилцал ингээд чи ямар сонио харддаг юм? Тэгээ нэг эмэгтэйтэй үерхий гээл. Тэгээл нөгөө эмэгтэй нь үерхээл байж байгаа. Нэг уцтаал оо миний цаана явж байгаа. Чи намайг хянах гад байсан. А ямар ажил байхгүй, эсвэл хийх юм байхгүй. Ингээд тэгээ дараа нь их нэр өгөөч. Сэрэмж, сонор сэрэмж. Нэгсэндөө өнөөдөр яг энэ амьдрал яг юу хэлээд залбирах хэв. Эцэг яг танд юу сануулдаг? Бизнес хойс яг энэ хөлмө тоглохоо байх үед эзэм та намайг улам төлөвшүүлж өсгөж өгөөч. Би хүмүүсийн хүндлийг хайрыг ашигладаг хүн баймаар гэн. Би харин тэдэнд энэ хүндэл хайрыг өгдөг хүн баймаар. Эзэм та намайг үүш би яг энэ яа залрах ёстойгоо ойлгож хэв. Тэрнээс өмнө л гоор эзэм минь үйлчлийг томруулж өгөөч, олон хүн ирүүлж өгөөч. Яг үндэ хичнээн том үйлчлэл байсан ч энэ бурхныг л алдын төлөө байх болно. Амен. Харин бид том үйлчлэлтэй болоод бид нар том болчихдаг юм биш. Бид нар өсчихдэг юм биш шүү дээ. Шууд хэлэх юм. Бид нар өөрсдөө бурхантай харилцаатай байж шүү дээ. Бид нар өсчихдэг.
том бизнестэй хүн болгон зан чанарын хувьд гой боловсрсан том болдгоо. Хичнээн том бизнестэй том компанитай байсан зохиж унгаагаад мөрөгж унгаагаад буурч бэлээд явж байгаа олон арын хүмүүс байгааг бид нэр хард. Залбирч нь эрүүл байна гэдэг нь сүнс дотроо сүнсэн дотроо цэгцтэй сонирхолтой байх. Залбиралт бүхэн хариулахгүй гэсэн байна. Зарим залбиралт. Хоёр юм хэлсэн. Дуулал 66:10 дээрсэнд хэрэг би зүрхэндээ хор муу хүндэтгсэн бол эзэн сонсохгүй гэсэн байна. Бид нар залбираад байгаа мөртөө хариултаа авдгүй нэг шалтгаан нэг нь зүрхэндээ хор муу хүндэтгсэн байна. Нэгсэндөө би яасан байх нь буруу аргаар мөнгө олж байгаа хүмүүсийг хараад дотроо атаархаж эдэн шиг авчихсан гэж бодсон байна. Хэрэв би ийм их мэдлэлтэй гарах юм бол яадгийн зүгээр аваал тэгэл дараа нь гимшэл тэгэл явчих гэж. Хор муу хүндэтгсэн байна. Хэнийг хүн хүчрхийлж байгаа, хэнийг хүн дормжж байгааг сонсохдоо яадгийн ингэж болно. Энэ хүн бол ийм үг сонсох хэрэгтэй, ёстой. Хор муу хүндэтгсэн. Бид нар телевизээр янз бүрийн муу кино, интернетээр бид нар захва зайдан байдал уруу татсан ураасан юмыг үзээд сонсоод тэгээ дотроо оо ёо сте яаж тэтгээгүй байсан бол нэр ингээд гоё чөлөөт явж байгаа байхгүй юу? Хор мог та хүндэтгсэн мэ. Нэр шүү. Хүмүүс ингээд архит нь уугаал ингэж яах та хажууд нь хамт суугаал ууж байгаа хүмүүсийг хараад гэсэн мэт ёо яаж тэтгээгүй байсан бол яг уужгүй гэж бодчихвол та яасан бэ? Хор мог та хүндэтгсэн мэ. Ийм их олон зүйлийг зөвхөндөө агуулчаа тэгээд эцэн минь та туслаач гэж залбирах. Бид нар ч агуу хүмүүс шүү. Хоёрдугаарт нь залбиралд яагаад бурхан хариулдаггүй гэсэн байгаа. Та нар гуйгаад хүлээн авдаг учраас та нар өөрсдийн тааламж өөрсөндөө зөвхөн зарцуулын хинэн буруу хандлагаар гуйдаг юм аа. Яг 4:3 дэс. Тэгэхээр яах вэ гэсэн бэ? Эцэн хариулахгүй гэсэн. Нэгдүгээрт нь дорогие друзья. Бүгдэр бурханы хүслийн дагуу амьдрыг гэсэн зориултыг харуулах ёстой. Зүгээр ярих биш, харуулах ёстой. Энийн нэг хэлбэр нь юу вэ? Бичээс дүгүүлсэн дагуу нүглийн хэсгийг тэмцэх ёстой. Хоёрдугаарт нь юу вэ? Мэргэн ухаантай байх. Хангалттай бид нэр буруу замаар будаа тэл. Одоо бид зөв замдар зогсоод тэгээд эцний үгийн тухай амьдарцгаая. Гуравдугаарт нь юу вэ? Бидний дотор залбирал үн цэнтэй гэдгийг ойлгоцгаая. Бид нар өглөө болгон 7 цагаас залбирч байгаа 1-дээс 5 дахь хүртэл. Ирээд залбирал нийлэр. Та хүний дэрэг залбирч чаддаг юм аа, сураг юм аа. Ирээд суралцаар. Яаж залбирхаа мэдэхгүй юм аа. Ирээрээ тань зааж өгнө. Хамт залбирцгаая. Та залбирал сонир сэрэмжтэй хандахгүй байх юм бол. Та зөвөр өөрөө гэрте оройд байж байгаа. За эцэн минь ээ та харж байгаа шүү дээ, мэдж байгаа шүү дээ. Би ч одоо олон юм юу яах юм. Тэртээд та мэдж байгаа чи мэдж байгаагаараа л хийчээрэй. Гэтэл Дуул Луг номын 18-р бүлэгтэр бид нар яах вэ гэсэн лээ. Цөхрөлтгүй залбираар гэсэн. Хамгийн сүүлд нь дөрөвдөөс нь одоо ингэ дууслаа. Хажууд байгаа найз таанад хэлэхгүй дивчээрээ дууслаа шүү. Зарим нэгний чинь шүд зуулт нь бас шүд мөдөнд гимтээчихвээ. Өөрөөс нь бухны амар тайван дотор жоохон дивчээ тий. 8-аас 11 дэх шүлт байгаа. За энэ ишлийг би бүгдийг нь уншихгүй би хэд хэдэн зохиод уншичихъя. Юуны өмнө би биенээ байн хайрл. Дөвдөх бидэнд байх хэвээр хандлага юу вэ? Хайр. Биевнийг харилцгаа. Энэ биевнийг хайрлыг гэсэн үгийг би өчнөө олон жил сонсож байгаа, өчнөө олон жил номлож байгаа. Тэгээд байхад бид нэр суралцах хэрэгтэй л байгаа гэдэг. Хэрвээ ингээ хэлээд нэг удаа цаагаас сурчдаг байсан бол ямар гоё вэ? Өнөөдөр би таныг биевний хайр гэж хэлэхэд та тэгж таны дотор ингэж бодож байвал мэднэ л дээ. Бодож байвал та мтэгүүл байна гэсэн үг. Бид нар сонссон. Өнөөдөр хүмүүс бидэнд хамгийн хэрэгтэй зүйл юу гэхээр биевнийг хайрлах хайр. Бид нар биевнийг хайрлах үед бурханд ямар их таалагддаг гэж хэлнэ. Бид нар биевнийг хайрлаж хараад бурхан баярлагдаг гэж бодтоо та. Есүс Христ бидний нүглийг халахлж тэр бидний нүглийн төлөө золиос болон залам сувлагдсан. Бас Есүс Христ биднийг биевнийхээ нүглийг бас хайраар дамжуулан халахлаасаа гэж үлдв. Нүглийг халахлан гэдэг маань нуун гэсэн үг биш. Тэр нүглийг дахин сөхөхгүй байх тухай ярьж байгаа. Бид нар биенийхээ нүглийг халахлан гэдэг нь нэг нь ингээд сохтуу юм эсвэл ингээд янз бүр хэрэг төв хийж явчихад нуугаад өмөрөхдөг. Хинт ч хэлэхгүй нууцчих. Мэдээж бичээс үгчээсээр та тэр найздаа очиж чи яагаад ингэж буруу алдаа гарсан бэ гэж хэлэхэд нөгөө хүн чинь ямар нэг юм хэлэн гимших үед таны тухай хүнд ярих шаардлагагүй болж байна.
Харин гимшгүй байх юм бол та хийний хүнд хэлэх хэрэгтэй бол. Ягаад гэвч тэр найзыгаа эргүүлж олж авахын тулд гим нүглийн эсрэг тэр үний зогсоох юм. Тэгээ дараагийн нэг шүлэг байна. Гомдлгүйгээр бивинэ зорш, бивиндээ зоршинтхай байцгаая. Самсунгийн бат бол ингэж хэлсэн байт юм. Та нар сонссон уу юу? Гомдлолтой ойрхон хүн бурхны хайраас хол байдгаа гэж. Таны дотор гомдол байгаа бол яг нэг нүглэг та бурхны хайраас хол байна л гэсэн. Бурхны хайртай ойр байгаа хүмүүс гомдлоос хол явж амьдарч чаддаг. Бурхны хайр бидэнд юу харуулдаг гэж? Бидний амьдралд ямар олон талрах зүйл байгааг харуулж байна. Хичнээн олон зүйл бидний амьдрал талах юм байна гэж. Харин бид нар бурхны хайраас хол байхад дандаа л болохгүй марж тэр болсон, энэ болсон, тэрнээс болсон, энэс болсон, туяагаас болсон, дөржээс болсон, сүрэнгээс болсон. Энэ хүмүүс бүгд байхгүй эсвэл би ямар ч асуудалгүй амьдрах байсан гэж боддог. Гэтэл өөр хэний хүн танд харахтаа энэ байх, батул байх эсвэл бүх юм гоё болно шүү дээ гэж бодож байгаа шүү дээ. Бурхан бидний биеийнхэн төлөө бүтээсэн. Гомдлогоор бүгд тэр биений хүлээ авсан. Тэгээд эцэсний ингэж хэлсэн байна. Хүн бүр төгөгдсөн мэдлэг билэг аваас эд хөр гих мэдлэрээ биеиндээ үржилээ гэсэн. Энэ бол дагалдагчдын амьдралын Христ итгэсэн хүмүүсийн амьдралын хэм маяг байна. Бүгд хамт босцгоё. Хүн бүрт өгөгдсөн мэдлэг авяас, билэг авяас, мэдлэг эд хөрөн гэрх мэдлэр биеиндээ үйлчлэх нь Бурханаас бидэнд зөвшөөрсөн гайхамшиг ерөөлөл. Эрх мэдл том утгагүй сонгуул болно. Бид нар сонгуулийн төлөө залбирна. Гэхдээ бид нар сонгуулийн төлөө залбирхтаа тэр хүн ялаасаа, энэ хүн ялаасаа гэж залбирх нь бидний хэрэг биш. Магадгүй та хэн нэг хүнийг дэмжиж байгаа бол гэртээ ч юм уу эсвэл найзлагтайгаа дотор сууж байгаад хамтдаа залбирч болно. Энэ бол таны хувийн эрх. Гэхдээ сүмдэр бүтэн цайдэр бид нэр хүний төлөө ч юм уу намын төлөө залбирдаг. Яагаад гэж? Бүгэн бурхны гарт. Нөгөө талаар бас энэ хуйлаа хориот өгдөг тийм. Бид нар төр төсгээ дээд хүндлэх хэрэгтэй. Энэ гаргасан хууль шийдвэрүүдээ дах хэрэгтэй шүү дээ. Эрх мэдл нь ноёрхон төлөө өгөгддөг. Эрх мэдл нь хамгаалж ерөөхн төлөө. Бүх төрлийн эрх. Эрх мэдлийг хүн зөвхөн аа надад өгсөн боломж гэж харж байгаа үед л хүн эрх мэдлийг үргэлж буруугаад. Эрх мэдлийг бид нар ямар өнцгөөс харах ёстой гэж хүмүүст үйлчлэх боломж гэж бид нар харах ёстой. Ус үндэснээ зүгээр удирдан дагуулах боломж гэж бид нар харах ёстой. Аа боллоо. Оо одоостай хүүхдүүд төрөнгөд зохиж унагаагаас хин гэдгийг харуулна. Биш. Харин тэр хүүхдүүдийг хэрхэн хайр хэрхэн тэр хүүхдүүдийг хангаж сэтгэл санааг нь амар тайван байлгах. Эхнэртэй болоод сайхан тогооны үнтэй болчихсон. Хоолой илгээ сайхан идээ сууж байна. Үгүй. Үгүй. Эсвэл нөхөртэй боллоо ажил хийхгүй гэртээ амар зүрийн тэгэл мөнгө олж ирээл би дуртай юм аваад байж байна. Үгүй. Энэ бүхэн өгч эхнэр байх эрх, нөхөр байх эрх мэдл. Энэ бүхэн эцэстээ биевийнхэн төлөө гэдэг. Хин нэгэн мөнгөтэй бол мөнгөө нэгэндээ туслаар. Хин нэгэнд бусдын төлөө залбирах Тоосын зэрэг сэтгэл байгавал хэн нэгний хатаа очиод залбираар. Амен. Бид энэ дөрвөн хандлагыг зөвхөндөө тайцгаая. Нэгдүгээрт нь Бурхны хүслийн дагуу амьдрах зориулттай бай. Хоёрдугаарт нь мэрэгүү ухаантай амьдарцгаая. Гуравдугаарт нь залбирая. Залбирдаг байцгаая. Дөрөвдүгээрт нь хайрлцгаая. Эцэст нь Эцэстэн та нэг чека болох гэдэг юм биш. Би нэг чека болох гэдэг юм биш. Эцэстэн бурхан залбирч болно. Амен. Бүгд хамт залбирцгаая. Эцэстэн талархан залбирцгаая. Эцэн минь ээ. Та намайг бүтээсэн баярлаа. Надад ам амьдрал, ам нас өгсөн баярлаа. Надад эргэн тойрны найз нөхд, гэр бүл, үр хөвгт өгсөн баярлаа. Хэдийгээр амьдрал хэцүү байгаа ч, өөр ширтээ дарамт зовлон их байгаа ч эцэн минь ээ. Та байгаа Баярлаа гэж бүгдээ залбирцгаая. Бүгдээ бурхан талархан залбирцгаая. Халелуя Иесус. Оо их эцэмээ тань баярлаа Иесус. Та бол яруу алтрын хаан. Та бол сүрж явсан хаан билээ. Эцэм минь ээ тань баярлаа эцэг. Аа
үнэхээр гайхаж байна. Сүүлийн нэг 3-4 жил үсээ яриагүй. Нэг жишээ би сая дөнгөж сая зур ярмаар санагдлаа. Би нэг яриа төлөлөөгөө. Бид нар талрах юм маш их байгаа. Та нарын зарим санджих манай хоёрт хүн маань эзэнлүү явсан тийм үү? 2007 онд 8 настай байсан байгаа. Хор тавдраар. Гэтэ хүн маань 2 настай байхдаа ихний хагалганд орсон нэг нүдэд ахуулж ирсэн. Дараа 5 настай болсныхаа дараа сүүлийнхаа нүдийг ахуулсан байна. Тэгээ энэ хагалгаа их удаан үргэлжилсэн. Тэгээ эмч нарын зөвлөгөөнд энэ нүдийг ахуул юм бол энэ хор тавдар нь тахинд нь орцолно. Тэгээд энэ бүгд бүр насгүй болно гэсэн. Тэгээд аав ээжийн хувьд бид нар хүнд байсан. Гэхдээ л бид нар эмч нарын зав зөвлөгөө сонсоод бүгд хагалганд орохыг зөвшөөрсөн. Тэгээд хүмүүс хагалганаас гарч ирэв. Хоёр нүд өгсөн шүү дээ. Нэг нь уугасаа байхгүй, хоёр настай багт нь байхгүй. Одоо дараагийнх нь нүд нь байхгүй. Харахгүй бас. Тэгээ энэ хүмүүс маань хагалгаанаас тэр наркоз нь гарсны дараа сэрээд аав гэдээ дууцсан. Тэгээ дуудаад надад юу гэж хэлсэн гэж аав надад та тоглоом бариулаач гэсэн баг. Тэгээ би тоглоомыг бариулсан нэг эвлүүдэг тоглоом байсан. Тэгээ бариад ингэж эргүүлж яссан. Аав би харахгүй байгаа ч гэсэн би тоглож чадчихжээ гэсэн. Бид нар үргэлж талрах юм олдно. Амен. Би бод хэрвээ би харахгүй байсан бол юу гэж байгаа бол? Бурхан танд үгшлээд үгшлээд эсвэл хараагүй болчлоо гэе. Ямар их гомдлох байсан бол? Гэтэл тэр 6 настай хүү юу гэж хэлсэн гэж та нар бодтоо. Би харахгүй байгаа ч гэсэн би тоглож чадчихжээ шүү дээ. Тэр талрах юмыг олж авсан байхгүй. Таны амьдрал талрах юм байгаа шүү. Өнөөдөр та өөрийгөө өрөнд орсон, зовлон дүрцсэн, ажил төрөл болох юу ч болохгүй, эсвэл зовцорсон, эсвэл хөгийн амт ямар ч ашиггүй, эсвэл магадгүй та өөрийгөө хилж болох хамгийн муугаар хэлсэн байж бол танд талрах юм байгаа. Амен. Танд талрах юм байгаа. Эзэнд бүх алтрын байх болтугай байна. Яг бүгдээр ингээд дуус чинь цуглаа маань өнөөдөр нэг цагаас цуглаа эхлэх болно. Тэгээ би мэдээж таныг хурдан гараараа гэж хэлж чадахгүй. Өдөрөө магтан дуулъя. Магтан дуулах тунд таны дундуур үргэлийн хайрцаг явна. Энэ болохоор бид нар илгээлтийн төлөө үргэл авах гэж байгаа шүү. Бид нар сард нэг удаа илгээлтийн үргэл авдаг ч та санаж байгаа. Тэгээд сард нэг удаа авах илгээлтийн үргэлийг бид нар өнөөдөр авсан. Өнгөрсөн 7 хоног авсан таамаг. Тэмч та зүгээр ойлгороо. Өдөр эзнийгээ магтан дуулаад тэг өргөлөөгөө тэг бүгдэрэг хамтдаа энэ залыг багцгаая. Хамт залбирая. Би таныг залбирч гээ. Эзэн минь бид нүргэж талах уу ирдэг гэсэн талах зүйл бидэнд байдаг. Та энд байгаа анд өгтмийн өрөөч хөч. Талрах зүйлээ харагддаа туслаач. Тэгээ эзэн бид нар итгэлээр илгээлтийнхэн төлөө өргөж байна. Энэ үргээр дамжуулж олон монголчуудын минь таавраараа. Есүсийн нэрээр би юран залбирлаа. Амен.